Сайн байна уу? Академи Рубикшон хичээл тавтай марилна. За, өнгөрсөн хичээлээр хідүүлээ. Одоо их их тамирчдын хурдны шоуны одоо мэрэгжлийн тамирчдын хэрэгэлдэг те рекорд тогтоотой хэрэгэлдэг хамгийн хурдыг ивлүүлэх аргыг баг зэрэг багш та бүхэн танилцуулсан тийм үү? CFOP гэдэг арга маань ямар учиртай, ямар арга юм бэ гэдгийг танилцуулсан байгаа. За, өнөөдрийн хичээлээрээ бол бүгдээрээ тэмдэглэгээ үзнэ. Тэмдэглэгээ. За, энэ тэмдэглэгээ гэдэг маань юу юм бэ гэхээр тэмдэглэгээ гэдэг маань бол одоо үсгээр үе одоо Монгол ч юм уу Англиар ярих юм бол цагаан толгой гэсэн үг. Цагаан толгой үсгэн юм аа. Энэ тэмдэглэгээг та сурч ийж одоо хоош тоошдынхаа алгоритмуудыг уншиж одоо тэгээд тэрийгэ уншсанараа цээжилж одоо мэдээж сурч авах боломжтой. Тэмдэглэгээ мэдхгүй бол уншиж сурч чадахгүй гэсэн үг хаана. Тэгэхээр энэ тэмдэглэгийг маш сайн сурч аваарай. Ер нь бол тийм бол хэцүү юм бол биш. Гэхдээ одоо хүүхдүүд амархан биш үеж бас магадгүй. Тэгсэн ч гэсэн олон олон тавцсны эцэст бол энэ ингээд өөр юм байна. Аяндаа толгойд чинь цээжлэгт чинь. Багш нь баян хэлдэг те ер нь юм ингээд анх хийхэд бол мэдээж анхны юм чингээ бид нарт тийм одоо тасал биш санагдан. Тэгээд ингээд баян хийгээд автаад тахаар тасаад тэгээд тархимч угаасаа суучж байгаа байхгүй юу. Тэгээд цээжлэгтчдэг. За, эхний тэмдэглэх юм байна бол юу буюу ап гэсэн үг. За, энэ тэмдэглэхийг үзэхээс өмнө бүгдээрээ энэ нэг юм ахаа тавтчих. Өмнөх хичээлээрээс багш нь хэлсэн. Шоныхоо одоо их хвчлэн цагаан талыг дооталтаа гаргаарай. Бид нэр доотл гэвэл багш нь доотлоо гэх юм бол цагаан тал шүү л гэж ойлгоорой. За, юу. За, шарыг бол байнга дээрэ гаргана. За, энэ бусад өнгө нь бол яаж харах нь бол хамаагүй. Гэхдээ өнөөдөр хичээлд бол багш нь цэнхрээ өрлөг аруулаа. Цэнхрийг уртаал болгох чи гэж бодож байна. За, тэгээд гарын байршил бол ингэж байрна. Тэгээд арталтаа 7 уур хуруу дан туруу ядан муруугаа ингэж бариад за нэг иймэрхүү байралтай гараа тавина гэсэн үг. За, та хэдийн мэн шоос ийм одоо бүтэн эвлүүлэгдэг байж магадгүй тий. За, одоо арахгүй штэ сураагүй байгаа юм чинь эвлүүлж чадахгүй. За, тэгэхээр хамаагүй энэ зүхийн голуудаа арчдаг юм бол цагаан голыг энэ голууд ерөөсө хөдөлтгөхгүй байхгүй юу? Энэ цагаан голууд ерөөсө хөдөлгөхгүй. Тэгэхээр цагаан голоо доталтаа гаргаад, шар голоо дээдлээ гаргаад, за цинхэр голоо өөрөөсө урдаа гаргаад ингэ тавьчиха гэсэн үг. За, тэгээ бүгдээ одоо тэмдэглэхээр үг аарай. За, юу гэд одоо ганц үсэг юу гэ гараад ирэх юм бол тэрийг бид нар дээд давхрыг нар зов эргүүлнэ гэж ойлгох. Нар зов гэхээр ингэж хэрэгэн гэсэн үг. Баруун долоор хуруугаараа нэг түлх нь. Дээд нэг юу гэх юм бол дээд давхар тий? Дээд тал нар зов нэг. Нар зов нэг л хэрэгэн гэсэн үг. За, дараагийн тэмдэглэх юм байна. U prime буюу up prime гэсэн үг. Энэ болохоор дээд давхар нар буруу. Дээд тал нар буруу хэрэгэн гэсэн үг. Эсрэг талтай зүүн талынхаа 7 хуруугаар нэг түлхэн дэдлээ. За, энэ маань одоо нар зөв нар буруу гэдэг байгааг одоо яаж бүгдэрэг мэдэх вэ гэхээр энэ бол маш хялбар. За, нар зөв нар буруугаа яаж мэдэх вэ гэхээр одоо тухайн талаа яг өөрлөг харуулчих. Одоо бид нар цэнхрийг өөрлөг харуулсан байна. Тийм үү? Энийг уртаал гэж үзээд. За, дээд талыг нар зөв гэх юм бол дээд талаа өөрлөг харуулж агаад хаашаа эргүүл нар зөв байна. Ингээл харж байна. Нар зөв тэгэхээр ийшээ ирэхээр нар зөв эргэж штэ. Нар зөв гэдэг чинь цагийн зүүний дагуу эргэдэг ээ эргэлт гэсэн үг штэ. Тэгэхээр баруун гараараа баруун талаар хуруугаа ашиглаад эргүүлчихэд дээтал нар зүв болох нэ. За, дараагийн тэмдэглэгээ. За, D буюу D нь англиар down гэсэн үг. Доо тал, доо давхар, доо тал нар зүв. Ганц D үсэг байвал нар зүв байх нь тийм үү? За, тэгэхээр доо талаа өөрлөгөө харууллаа хар та. Хөөе, одоо яг ингэ барьсан байгаа тийм үү? Ингэ барьсан байгаа шүү дээ. Энэ чигээрээ яг ингэж шоогоо эргүүлээ. Цагааныга өөрлөгөө харуул та. За, тэгэхээр яаж вэ? Цагаан өнгөнд та нар харагдаж байна уу? За, тэгэхээр энийг яавал нар зүв байх нь вэ? Зүүн гарынхаа ядан муруугаар нэгтлэхэд үсттэй. Зүүн гарынхаа ядан муруугаар нэгтлэхээр нар зүв эргэжээд. За, энэ бол нар зүв эргэл. За, эндээсээ харах юм бол зүүн гарынхаа ядан муруугаар нэгтлэхэд энэ бол нар зүв эргэлт гэсэн үг. Ганц D үсгээл нар зүв эргэн. За, харин D тусалтай буюу D prime болохоро down prime буюу доотал нар буруу эргэн гэсэн үг. Нар буруу ирэхээр яах вэ? Нар зүв эргэхдээ эн чинь ингэж эргэж ирсэн юм чинь зүүн гарынхаа ядан муруугаар эргэж ирсэн юм чинь нар буруу эргэхдээ баруун гарынхаа ядан муруугаар 1 1 1 1 энэ бол D prime байх нэ. За, дараагийнх маань R буюу right гэсэн үг, тэ баруун тал. Баруун тал. За, баруун тал нар зүв эргэн. Яагаад гэвэл энэ ганц R үсэг байгаа юм чинь нар зүв эргэнэ л гэж ойлгох шүү. Үсгэн ганцаараа ямар ч өөр тусал мөслгүй байвал тэрийг нар зүв эргэнэ л гэж ойлгоно. За, баруун талаа өөрлөгөө харууллаа. Нар зөв хэрхэн ирэх чинь ингэж ирэх юм байна тийм үү? Тэгэхээр энэ үлдлэл хоош эргүүлнэ гэсэн баруун тал хоош эргүүл нэг эргүүл энэ үлдлэл R буюу баруун тал
нар зөв өргөх гэсэн үг талах нэ. За дараагийнх нь харин R prime буюу right prime. Энэ нар буруу эргэн эсрэгээрээ тий өөрлөгөө буцаагаад эргүүлчих. Нэг л удаа эргүүлнэ ингэж. Ингэсэн үг R prime R. R prime R. Ойлгомжтой юу? За дараагийнх нь L буюу left. L гэдэг чинь left гэдэг чинь зүүн тал гэсэн үг. Тэгэхээр зүүн тал нар зөв гэж. За зүүн талаа өөрлөгөө харуултаа. Өөрлөгөө харуулхаар нэг юм ингэж харагчаас тэгэнгүүт нар зөв гэхээр яаж вэ? Ингэж эргэж штэ. Нар зөв гэхээр ингэж эргэж байна. За тэгэхээр яах нь вэ? Зүүн талаа өөрлөгөө эргүүлэх юм бол энэ л L буюу зүүн тал нар зөв эргэлт болох нэ L. Харин L prime гэвэл эсрэг тал руугаа. Энэ бол L prime. Зүүн тал нар буруу эргэж байна. Зүүн тал нар зөв, зүүн тал нар буруу. L L L prime. L L prime. Ойлгомжтой юу? За дараагийнх нь front буюу урт тал гэсэн үг. F гэж тэмдэглэн. Урт тал нар зөв эргэхийг дан F-ээр тэмдэглэн тэ F. F гэсэн байвал та бүхэн маань урт тал ингэж эргэх нэ гэж болох. Урт тал нар зөв. Урт тал нар зөв. Урт тал нар зөв. Тэ? За эсвэргээрээ харин F prime гэвэл урт тал нар буруу. Нар буруу. Нар буруу. Ингэж эргэх нэ. За нар буруу эргэх нь F prime F. F prime F. F prime F. Ойлгомжтой юу? Яг өөдөөс чи харахад л нар зөв нар буруу эргэж явах хэвээр. За, B нь болохоор back гэсэн үг. Back буюу хойд тал. Бид нэр цэнхрийг урт тал гэсэн юм чинь цэнхрийн нөгөө эсрэг тал нь хойд тал байх хэвээр тийм үү? За, дан би үсэг явуул тэгэхээр яг уу? Back буюу хойд тал нар зөв гэсэн үг ахна ш. За, хойд талаа харцгаая. Ингээ харчих ингээд. За, бид нэг иймэрхүү байдалтайгаа ингээд харахаар өөрлөг харуулахаар яавал нар зөв эргэж чинь хартаа. Үнэхээр тий. Тэгэхээр ийм байдлаас бид нэр баруун долоор хуруугаараа нэгтгэх нэ гэсэн доороос нь. Баруун долоор долоолноо. Энэ бол B. За харин B prime, back prime болохоро хойтал нар буруу эргэн. Тэгэхээр нартаа ингээд зүүн гараараа долоор хуруугаараа доороос нь ингэж хөдлөхөөр нар буруу эргэж чинь. За B, B prime, B, B prime, B, B prime, B, B prime. Ойлгомжтой юу те? За одоо харин энэ дээр нэг 2 гэдэг тоо гараад ирлээ тийм үү. За энэ 2-ын тоо ямар учиртай юм бэ гэхээр доотлолт багш нь битсэн байна. Заасан тал руу 2 эргэнэ гэж байна. За 2-ын тоо авахгүй бол бид нэг нэг эргээд явна тийм үү. За 2-ын тоотой болохоор 2 эргэнэ. За шогоо байрлууллаа зүг. За гараас байрлуулчих. За тэгээд up to гэж байна. Тэгэхээр яах нь вэ? Дэтал 2. 1 2. Up юу гэдэг чинь нар зөв шүү дээ тий. Дэтал нар зөв эргэе гэсэн үг. Тэгвэл 2-ын тоо нэмэгдгээр дэталыг нар зөв 2 эргүүлээ гэсэн үг байхгүй юу? 1 2. За. D 2 гэвэл down-ыг нар зөв 2 эргүүл гэсэн үг. 1 2. За. B prime 2 гэж яавал яах вэ? B prime 2 маань болохоро back тий back артал нар буруу 2 эргэе гэж юм. Тэгэхээр 1 2. 1 2. Ингээ харуулад үзээг нь үлдлээ өөрлөг харуулж ингээ хийгээд үзтээ 1 2. 1 2. 1 2. Нар буруу эргээд агаад 1 2. За сайн байна. За F 2 гэвэл front уртал нар зөв 2. F 2 нь 1 2. 1 2. За F prime 2 гэвэл нар буруу эргэж. За баруун гараараа нар буруу 2 эргүүл 1 2. 1 2 тий. За одоо харин U prime 2 гэж байна. Энэ болохоор U гэж чинь дэтал prime гэдэг нь нар буруу 2 эргүүлээ гэж 1 2. 1 2. 1 2. 1 2. Яасан ч болно. За D prime 2 гэж чинь. За D гэдэг нь болохоор down гэсэн үг. Down. Тэ доотлолтой доотлол өрлөг харууллаа. Prime гэхэрэй юу вэ? Нар буруу. Доотлыг нар буруу 2 эргүүлээ гэж байна. За тэгэхээр яах нь вэ? Тэгэхээр бид нар буруу хаашаа явуул нар буруу эргэж хартаа хөхтүүд ээ. Баруун гараа ашиглаж эргүүлвэл нар буруу эргэж байгаач. За тэгэхээр буцаад байрандаа тавилаа. 1 2. 1 2. 1 2. 1 2. Нар буруу эргэж. Энэ бол нар буруу эргэлт. За 1 2. Сайн байна. Яг өөрлөгөө цагааныг харуулчаад баруун гараараа эргүүлээд үзтээ. Нар буруу эргэж. Тэгээд D prime 2 гэвэл доотлын давхар нар буруу 2 эрэг. 1 2. Аа. За юм байна. За дараагийнх нь B2 гэж нэ, back 2. Back чинь өөрлөгөө харууллаа. 1 2. 1 2. 1 2. 1 2.
За are to гэж байна. Are right. Right 2. 1 2. Are prime to 1 2. За ойлгомжтойсэн бат энэ үртэл. За хэрвээ таад маань арай жоон хурдан байна гэж санагдвал энэ хичээлээ зогсоогоо үзэж болно шүү дээ. Яг тээр дахин дахин сайн хараад үзэж явж болно шүү. За одоо саяныхаа үзсэн бүх тэмдэглэгийг ашиглаад энэ нэг тасгалыг хийж үзье. Шоогоо хойлоод үзье. За та хэдийн маань шоугаас юм холигдоагүй байгаа юм чи хамаагүй. Зүгээр яг багш нь одоо энэнийг харах юм уу харахгүйгээр их шинэ эхлээ багш нь одоо ди гэх юм бол та нар яах нь цагаан чин доош ямар ч цагааныг гол бол доош харна. Доош харсан юм чи. Ди гэх юм бол дигээ нар зов эргүүлнэ. Дигээ зүүн гарын хайдмаргаар ингэжлэх юм гэсэн үг. Нэг удаа тий. You two гэх юм бол you 2 гэж хэлж та багш нь. За you 2 гэх юм бал 1 2. You гэдэг чинь дэтал тийм үү? F2 гэх юм бол дуртлаа эргүүлээ. Ингээ багш хаан хэлснээр бүгд тэ цээж өччих юм шиг эргүүлээд явцгаая. За. За эхлэе. D D гэдэг чинь down. За олохгүй байгаа л ингээд цагаан өрлөг харуулчаад нар зов тий. Зүүн гараараа ядам хуруугаараа нэг дар чин D. U2 U2 up 2 дэтал 2. 2. F2 front нар зов 2. 1 2. U prime дэтал нар буруу. R prime баруун тал нар буруу. F гэдэг нь болохоро front нар зөв. D2 нар зөв down нар зөв. 1 2. Танараа ингэж харуулжгаад 1 2 гэж. За. Тэгээд R prime өөрлөгөө буцаалаа баруун талаа. B back 1 L prime эле нар буруу. Down дотлоо нар зөв. Тим ганц D үсэг чинь D гэх юм бол дотлоо нар зөв эргүүлэх нэ гэж болох та. D L2 гэхээр L2 маань left-ийг зүүн талыг 2 удаа нар зөв эргүүлээ. 2. R prime баруун талыг 1 удаа нар буруу эргүүлээ гэсэн үг. D down буюу доо талыг нэг удаа нар зөв эргүүл. U up дээд талыг нар зөв нэг эргүүл. B prime back тий хойтал хойталыг юу гэж нар буруу нэг эргүүл. Долоовар хуруу зүүн долоовар хуруугаараа доороос нь татаад нар буруу нэг эргүүл чинь. F prime за тэгэхээр энэс нар буруу нэг эргэ. U 2-д нь болохоор дээд талыг 2 эргүүл нар зөв. F 2 нь болохоор урт талыг нар зөв 2 эргүүл. R prime нь баруун талыг нар буруу 1 эргүүл. R 2 нар зөв буцаад 2 эргүүл гэж байна. Front prime F prime нь болохоор урт талыг нар буруу 1 эргүүл. Down prime доод талыг тэ доод талаа өөрлөл ингэж барьж байгаа шүү дээ. Ингэнгүүт доод талаа өөрлөгөө харууллаа цагаан энэ гол харагч энэ доод тал гэсэн үг. Энийг нар буруу нэг эргүүл гэж байна те. Нар буруу нэг эргүүл. За. Тэгээд up to дээд талыг 2 эргүүл. 2 нар зөв 2 эргүүл. Back хойдлыг нар зөв нэг эргүүл. L to L. Энийг болохороо нар зөв 2 эргүүл. 1 2. Right нар зөв 1 back нар зөв 2 нар зөв 1 2 тэгээд l prime нар буруу нэг эргүүл гэж байна тийм үү нар буруу нэг эргүүл front нар зөв 2 эргүүл за ингээд дуусгаад мөн адил шарчин дээрээ гарч яг ийм байдалтай цэнхэр урталтай цагаан доороо ийм л ах хэвээр тэрнээс нэг одоо эхний гурван үсгээ цэнхрийн урталтаа харуулж дараагийнхаа ингээ шоого эргүүлээд явахгүй нэ штэ хүмүүстээ тий. Зөвхөн цэнхрээ яг л урталаа гэж барьсан л бол одоо энэ бичигдсэн алгоритмыг дуустал та энэ цэнхрээ урагшаагаар харуулна. Тэрнээс нэг цэнхрийг урагш нь харуулаад нэг ягааныг урагш нь харуулаад байх юм бол эвлэрэхгүй энэ шоо ч юм болохгүй шүү. Тийм учраас нэг голлуудыг юусоо хөтлөхгүй алиг одоо ягааныг уртаа гаргаж болно. Хэрвээ ягааныг уртаа гаргасан бол яг л дуустлаа л ягаанараа л хийх ёстой. Ягаан ч одоо улаан гэсэн үг л тий. За хэрвээ ногооныг уртаа гаргасан бол яг л энүүгээрэл явна. Цинхрийг уртаа гаргасан бол яг л энүүгээрэл явна. За тэгээд шар цагаан хоёр бол угаасаа дээр дороо байнга байж байвал ер нь зүгээр сурахад амархан. За тэг өнөөдөр хичээл ойлгомжтойсэн байх гэж бодож байна. Та бүхэндээ амжилт хүсье. Дараагийн хичээлээр уулзлаа. Түр баяртай.